Амар минь байна уу? Эрхэм хүндэт сонсогчдоо. Та бүхэндээ өнөөдөр өөрийн амьдралыг өөрчлөх, эд баялаг, аз жаргал, эд шидийг өөртөө татах хүчирхэг ёроолыг хүргэж байна. Энэхүү бясалгалыг 21 хоногийн турш өглөө сэрэнгүүтээ орой унтахын өмнө сонсох аваас та өөрийн дотоод ертөнцид эерэг өөрчлөлтийг мэдэрч амьдралдаа гайхамшигтай үр дүнг авчрах болно. Бясалгалын үгсийг анхааралтай сонсож гүн гүнзгий мэдрээрэй. Таны итгэл, тууштай байдал таныг хүссэн амжилтанд хүргэх болно. Ингээд хамтдаа эд шидийн аялалд хамтдаа гарцгаая. Би 2 удаа давтаж, та 1 удаа даган хэлээрэй. Би эд баялаг, аз жаргалыг өөртөө татаж байна. Би эд баялаг, аз жаргалыг өөртөө татаж байна. Миний амьдрал хязгааргүй боломж, элбэг дэлбэг байдлаар дүүрэн байна. Миний амьдрал хязгааргүй боломж, элбэг дэлбэг байдлаар дүүрэн байна. Би өдөр бүр улам их хөгжиж амжилтанд хүрч байна. Би өдөр бүр улам их хөгжиж амжилтанд хүрч байна. Би өөртөө итгэлтэй, зорилгодоо тууштай байна. Би өөртөө итгэлтэй, зорилгодоо тууштай байна. Миний хүсэл мөрөөдөл биелж, амьдрал минь утга учиртай байна. Миний хүсэл мөрөөдөл биелж, амьдрал минь утга учиртай байна. Би эерэг хандлага, өөдрөг сэтгэлгээгээр дүүрэн байна. Би эерэг хандлага, өөдрөг сэтгэлгээгээр дүүрэн байна. Би бусдад тусалж хайр инэрлийг түгээдэг. Би бусдад тусалж хайр инэрлийг түгээдэг. Миний амьдрал эд шид гайхамшигт үйл явдлаар дүүрэн байна. Миний амьдрал эд шид гайхамшигт үйл явдлаар дүүрэн байна. Би өөрийн үн цэнийг мэдэрч өөртөө хайртай байна. Би өөрийн үн цэнийг мэдэрч өөртөө хайртай байна. Би одоо цагтаа аз жаргалтай, сэтгэл хангалуун амьдарч байна. Би одоо цагтаа аз жаргалтай, сэтгэл хангалуун амьдарч байна. Би эд баялаг, азыг хүлээн авахд нээлттэй байна. Би эд баялаг, азыг хүлээн авахд нээлттэй байна. Миний амьдрал тэнцвэртэй, амар амгалан байна. Миний амьдрал тэнцвэртэй, амар амгалан байна. Би өөрийн хүч чадал, боломжоо бүрэн дүүрэн ашиглаж байна. Би өөрийн хүч чадал, боломжоо бүрэн дүүрэн ашиглаж байна. Би бүх сайн сайхныг өөртөө татаж талархан хүлээж авдаг. Би бүх сайн сайхныг өөртөө татаж талархан хүлээж авдаг. Би өөрийн замаар итгэлтэй алхаж зорилгодоо хүрч байна. Би өөрийн замаар итгэлтэй алхаж зорилгодоо хүрч байна. Хорвоо ертөнц намайг тойрон хүрээж хүсэл бүхнийг минь биелүүлж байна. Хорвоо ертөнц намайг тойрон хүрээж хүсэл бүхнийг минь биелүүлж байна. Би эд баялаг, аз жаргалыг өөртөө татаж байна. Би эд баялаг, аз жаргалыг өөртөө татаж байна. Миний амьдрал хязгааргүй боломж, элбэг дэлбэг байдлаар дүүрэн байна. Миний амьдрал хязгааргүй боломж, элбэг дэлбэг байдлаар дүүрэн байна. Би өдөр бүр улам их хөгжиж амжилтанд хүрч байна. Би өдөр бүр улам их хөгжиж амжилтанд хүрч байна. Би өөртөө итгэлтэй, зорилгодоо тууштай байна. Би өөртөө итгэлтэй, зорилгодоо тууштай байна. Миний хүсэл мөрөөдөл биелж, амьдрал минь утга учиртай байна. Миний хүсэл мөрөөдөл биелж, амьдрал минь утга учиртай байна. Би эерэг хандлага, өөдрөг сэтгэлгээгээр дүүрэн байна. Би эерэг хандлага, өөдрөг сэтгэлгээгээр дүүрэн байна. Би бусдад тусалж хайр инэрлийг түгээдэг. Би бусдад тусалж хайр инэрлийг түгээдэг. Миний амьдрал эд шид гайхамшигт үйл явдлаар дүүрэн байна. Миний амьдрал эд шид гайхамшигт үйл явдлаар дүүрэн байна. Би өөрийн үн цэнийг мэдэрч өөртөө хайртай байна. Би өөрийн үн цэнийг мэдэрч өөртөө хайртай байна. Би одоо цагтаа аз жаргалтай, сэтгэл хангалуун амьдарч байна. Би одоо цагтаа аз жаргалтай, сэтгэл хангалуун амьдарч байна. Би эд баялаг, азыг хүлээн авахд нээлттэй байна. Би эд баялаг, азыг хүлээн авахд нээлттэй байна. Миний амьдрал тэнцвэртэй, амар амгалан байна. Миний амьдрал тэнцвэртэй, амар амгалан байна. Би өөрийн хүч чадал, боломжоо бүрэн дүүрэн ашиглаж байна. Би өөрийн хүч чадал, боломжоо бүрэн дүүрэн ашиглаж байна. Би бүх сайн сайхныг өөртөө татаж талархан хүлээж авдаг. Би бүх сайн сайхныг өөртөө татаж талархан хүлээж авдаг. Би өөрийн замаар итгэлтэй алхаж зорилгодоо хүрч байна. Би өөрийн замаар итгэлтэй алхаж зорилгодоо хүрч байна. Хорвоо ертөнц намайг тойрон хүрээж хүсэл бүхнийг минь биелүүлж байна. Хорвоо ертөнц намайг тойрон хүрээж хүсэл бүхнийг минь биелүүлж байна. Бясалгал маань ингээд дүүрч байна. Та өөрийн дотоод ертөнцид эерэг энерги, итгэл найдвар, аз жаргалыг мэдэрч байгаа гэдэгт итгэлтэй байна. Есөн цагаан хүсэлд нь сэтгэлчлэн бүтэх болтугай. Өөрт тохиолдсон гайхамшигыг бидэнтэй бас хуваалцаарай.